Я би шинийн гол аймагын авах гүшүүний Наран Бүлэг сумны Эрдэнэ Багчаны мөөдөн байна. Би бол одоо өртөн засах орны дэсийн чөгөө өгшүүлэх уур мэрэгжлийн өвлө уламжлагчаа, төлөөлөг чанартай өвлө уламжлагч. Одоо гошууны дэсийнх бол одоо 12 онд гошууд дэс болоод, 13 онд аймгийн дэс болоод, 14 онд бол орны дэс болжээ. Би энэ уур мэрэгжлийг багаас нь би өөрийнхөө аав ээжээс сурчээ. Манай энэ үеийн үедээ энэ уур мэрэгжлийг бол одоо үр хөнгөттэй уламжлаад ирсэн юм аа. Тэгээд дээдсээс уламжилж ирсэн уур мэрэгжлээ. Би багадаа бол одоо яг энэ орчин тойронд төрсөн, өссөн. Одоо миний аав ээж бол жуны чигтэн унгаан жиллээд, гүүгэн саагаад, айргаа өгшүүлээд ингээд айрг удаг байсан юм аа. Тэгээд бол энэ соёлыг би одоо их одоо багаасаа эжимшиж ирсэн. Би өөрөө бол одоо 1993 онос гэж бол баяа даачууд энэ ажлыг хийгээд явжээ. Одоо яг өөрийн баяа даа. Тэрнээс өмнө би ээж аваагаа хамжаад, ээж аваахаа одоо нөлөөдөр хийдэг байсан. 93 онос гэдэг бол би одоо өөрийн баяраа одоо баяа даач өгшүүлж энийг бол жагтэлгүйс гаргаж ихэлсэн юм аа. Чөгөө бол одоо нэмтэй өмдөрийн жинхэнэ давчд бол тэр 8 эрдэл гэж байдгийн ши идэ өмдөрийн 8 эрдэн тэр өдрөл байна шүү. Одоо энэ чинь бол цагаан хасын эрдэн гэж энэ өдр байдаг юм аа. Монголчуудын уламжлалт энэ идэ өмдөрийн жинхэнэ давчд бол энэ бол тэмдэглэж байдаг аа. За би одоо энэ соёлын сайхан ачаалж явж байгаа болохоор одоо энэ соёлыг бол одоо нэг олон хүнд танилцуулж, энэ соёлыг нэг олон хүнд ойлгуулж, чөгөө соёлыг энэ хүний биед ашигтай таныг бол одоо хүмүүсд ойлгуулъя гэж чармайж явдаг аа. Дахиад дараа нэг алхам би одоо энэ соёлыг нэг олон хүн ойлгож, нэг олон сурагчийн хүмүүжүүлэх гэж бодож ажиллаж явдаг юм аа.